Тэгэхэд би нэг мэдээлэл өхөн зүйтэй гэж бодоод байна. Манай зарим гишүүд бас мэдээлэлгүй байх шиг байна. 2017-20 онд эрүүл мэндийн сайдар ажиллаж байх үед Азийн хөгжлийн банкны шугамар их том төсөл хэрэгжсэн юм. Энэ нь хөнгөлтэй зээл байсан. Энэ хөнгөлтэй зээлийн хүрээнд Улаанбаатар хот болон 21 аймаг 9 дүүрэгт цус цуглуулах ийм бүрэн боломж бүрдсэн нэгдүгээрт. Хоёрдугаарт цусаар ямар нэгэн халдвар дамжих энэ эрсдлийг бүрэн хааж чадсан. Би Эрдэнэ хоёр докторыг бас олон нийтэд болон гишүүдтэй энэ мэдээллийг тодорхой өгчөөсэй гэж хүсэж байна. Тэгэхээр өмнө нь бол одоо төрөлтийн ул мас цус алдаж цус хийлгээд халдвар авсан тухай яриа хөөрэй их байдаг гэсэн ихэнхдээ одоо гепатит БЦ авчлаа гэдэг юм уу. За ийм зүйл бол байхгүй болсон. Өөрөөр хэлэх юм бол олон улсын жишгт манай цусны лабораториуд өнөөдөр техник технологийн хувьд хөгжиж чадсан гэдгийг хэлье. За хоёрдугаарт бол бид нэг хуруугаа зүсэх юм уу хамсаг цус гарахад бол бас л эвгүйцэл явчдаг да тийм ээ. Тэгвэл цус судлалын үндэсний төвийнх маань ер нь энэ чиглэлийн мэрэгчлэлд маш их хэмжээний цус тастай ажилдаг. Цусны үнэр, хүний сэтгэл зүйд нөлөөлөх, түүнээс гадна элдв өвчин халдвар авах их эрсдлүүд байгаа. Энэ цус судлалын үндэсний төвийнх маань их олон жил тайван ямар нэгэн хил яриагүй мэрэгжлийн өндөр түвшинд маш сайн ажиллаж ирсэн. Энэ багийг бол манай Эрдэнэ уяа доктор ахалдаг, маш сайн ахалж байгаа. Би эрүүл мэндийн сайдаар ажиллаж байсныхаа хувьд бол энэ зүйлийг бол баттай хэлж чадна. Одоо энэ хүмүүсийн бид нар харж үзэх болсон. Нэгэнтээ улсын төсвөөс цалин мөнгийг нэмж чадахгүй. Нийгмийн асуудлыг шийдвэрлэж чадахгүй. Тэр сурах боловсрох хөгжих боломжийг өгч чадахгүй байна. А ийм тохиолдолд бол өөрсдөд нь менежмент хийгээд ажиллах боломжийг нь хуулиар өгөх ёстой. Тийм учраас би чин бүрэн гишүүнээ санаачилсан энэ хуулийн төслийг бол бүрэн дүүрэн дэмжиж байгаа юм. Энэ хүмүүс хөгжих хэрэгтэй биш. Орон байр, сургалт, хүүхдийн асуудлыг шийдэх гээд олон асуудал бий. Өнөөдрийг авж байгаа багахан цалингаар өдөр хоногийг өнгөрөөж байгаа болохоос биш, амьдралынхаа чухал асуудлуудыг огт шийдэж чадахгүй байгаа. Энэ хууль гарсаар эдгээр асуудлуудыг шийдвэрлэх юм блэ. Өнөөдөр бид нар хоолны мөнгө, унааны мөнгө гэж бид бол детальчилж ярих хэрэггүй. Хамгийн гол нь энэ төв маань өөрөө захиран зарцуулах эрхээ олж аваад дотооддоо асуудлаа яриад явсуулаа эренбилж алийг нь ихэж шийдэх шаардлагатай байна гэдэг энэ шийдлээ гаргах боломжийг нь энэ төвийнхэнд би өгөх ёстой гэж ингэж бодож байгаа учраас энэ хуулийн төслийг бид нар бүрэн дүүрэн дэмжих ёстой юм байнамаа. Ер нь бол одоо улсын эмэлгүүдэд бас нэг жоохон зах зээлийн зарчмаар ажилуулах, өөрсдөө хөгжих, орлого олох энэ боломжийг нээж өгөхгүй бол улсын төсвийн хүрээнд барьсаар байгаад олигтой эмэлгийн тусламж үйлчлэгч үзүүлж чаддгүй, өөрсдөө ч хөгжиж чаддгүй бах байдаг байранда байгаад байгаа юм. Би нэг жишээ хэле. Тухайлбал улсын хувьд төв эмэлэгт онон гээд маш сайн мундаг эмч байж байгаа. Энэ эмч өнөөдөр сөргөө өвчнийг одоо бүрэн эмчилж чадах энэ технологиг нэвтрүүлсэн. Өнөөдөр Гүрзийн улс энэ оны эмчийг уриад энэ сөргөөний эмчилгээ одоо хийлгэж шít. А гэтэл улсын 2-р төв эмэлэг дээр энэ мэс асал чаарлагтай эмнэлгийн хэрэгслүүд дутагдж байгаа учраас мэс аслаа тэр болгон хийж чадахгүй байгаа. Цин цүрэнгээд мундаг доктор байж байгаа. Манай дурангийн эмч. Энэ эмч бол маш сайн оншилдог. Энэ оншилгооных нь үндсэн дээр оны эмч бол одоо маш сайн хагалгаа хийж олон хүнийг энэ ирээдүйдээ ходоодны болон улан хоолын хорт хавдарт өртгөөс хамгаалж чадж байгаа. Өшөө олон хүмүүс байгаа. Өнөөдөр ходоодны хорт хавдар бол манай хорт хавдрын 2-р орж байгаа шүү. Тэгвэл үүнээс өрсөн сэргийлэх хамгийн ийм бүрэн боломж нь эмч мэрэгчлэнүүд маань байгаад идэг. Харин хөөжих боломжийг нь эмнэлгийн хэрэгсээр хангах боломжийг нь бид өгөхгүй байгаа учраас хүмүүс маань эрсдэлд ороод байгаа юм аа. За Эрдэнэ 2 номер хариулах уу тий. Зя та бүхний энэ өдрийн амгалан ингээл альтхая. За сарангирл гүшүүний асуултанд хариулъя. За манай цус эрүүл судлалын үндэсний төв 2013-аас 2019 хооронд Азийн хөгжлийн банкны хөнгөлтөө зээлийн тусламжаар цус цуглуулах, шинжлэх, үйлдвэрлэх, хадгалах, тээвэрлэх яг одоо олон улсын жишгт хүрсэн ийм тоног төхөөрөмжөөр бүрэн одоо хангагдсан. За тэрнээс гадна орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа 26 цусны салбар төвүүд маань бас иж бүрэн хангагдсан байж байгаа. За энэ хүрээнд Монгол Улсын Засгийн газраас цус эрүүл судлалын үндэсний төвийн одоо шинэ байрыг 2016 онд одоо бас ашиглалтанд хүлээ авсан байж байгаа. Энэ бол 43 жилийн дараа бол шинээр баригдсан байр байгаа. За орон нутгийн одоо салбар төвүүдийг бас иж бүрнээр нь
одоо бас засварлаж барилгын урсгал засварыг бол одоо ингэж хийсэн байгаа. За энэ хүрээнд мөн хүний нөөцийг сургаж бэлтгэх хатыг бол цогцоор нь авч хэрэгжүүлж за цусны салбарт ажиллаж байгаа эмч хэрэгчдүүдээс гадна ер нь эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байгаа цустай холбоотой ажилтг энэ эмч хэрэгчдүүдийг ижүүрэн олон улсын сургалтуудад бас хамруулж энэ сургасан явдал эргээд энэ цусны аюулгүй байдлыг хангах цус цусан бүтээгдэхүүний нөөцийг үрдүүлэхэд бол одоо чухал дэмжлэг болсон ийм сайхан ажил болсон. Гэхдээ одоо технологиуд бол жил жилд одоо ингэж одоо бараг солигддог ингэж болж байгаа. Тэгэхээр одоо яг цусны албаны хувьд бол цааштай бас улам одоо илүү сайжруулах юм одоо хэрэгцээ шаардлагууд үүсэж байгаа. Тухайлбал цусцсан бүтээгдэхүүний үйлдвэрлэл гэж одоо бас нарийн процесс бас байдаг. За энэ бол одоо олон улсад бол одоо автоматжуулсан систем шилсэн байж байгаа. Тэгэхээр манай орны хувьд ч гэсэн одоо энийг одоо бид нар бас зорж хийх. За энэгээрээ одоо бид нар Монгол улсад өмнө оншиж эмчилдэггүй байсан өвчин эмгүүдийн эмчилгээний үе шаардлагатай нарийн технологи шаардлагдсан цусцсан бүтээгдэхүүнээр хангах энэ одоо технологийн болон одоо бусад боломжууд бүрднэ гэж ингэж харж байгаа. Тэгээд ер нь бол одоо сүүлийн жилүүдээр энэ цус хэлбэлтээр дамжих халдварын асуудал бол үнэхээр одоо ялангуяа бид нар халдвар илүү шинжилгээ бол одоо яг олон улсын жишээ буюу өндөр хөвчтэй орнуудын төвшөнд байгаа. Энийгээрээ одоо бид нар бас ингээд хэдийгээр одоо манай онцлогооны чадвар сайжаад байгаа нэсээс яг цус хэлбэлтээр дамжих халдвараар хасагдлын хөв бол бас буурч байгаа. Энийг манай стратеги зорилтын хүрээнд 2025-аас 30 оны хооронд бол олон улсын яг өндөр хөвчтэй орны төвшин буюу 1% доош төвшөнд барихаар зорж байгаа. За сүүлийн жилүүдээр одоо яг бидний одоо яг ингээд цусаа өгсөн доонуудын дунд илрүүлж байгаа халдварын шинжилгээгээр бол нэлээд түгээмэл шалтгаанд бол тэмбүүгийн халдвар байж байгаа. За тэгээ мэдээж ВЦ-ийн халдвар бол бас тодорхой хуваар ингэж байгаа. Гэхдээ энэ бол жилээс жилд бууж байгаа нь Монгол Улсын Засгийн газраас хэрэгжиж байгаа одоо эрүүл Монгол хүн гэдэг юм уу тийм ээ одоо бас эдгний одоо маш олон хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. За энэ одоо өрсөн сэргийлэх онцлогоо эмчилгээнүүд одоо маш өндөр түвшинд хийгдэж байгаа. Энэ асуудлууд бол эргээд бас доонруудаас хасагдлыг бууруулах маш сайн юм нөлөөлөлт үзүүлж байгаа. Тэгэхээр бие бинийгээ юм уйлдуулсан одоо бас өндөр ач холбогдолтой арга хэмжээ болж байгаа гэдэг бас энэ ташмт хэлээ гэж бодчих. За сарын гэлгшүүн тодорхойлсон. За энэ ташрамд бол Азийн хөгжлийн банк, за доктор Алтан Туя, за Мөнх Тайм нарт бид нар тодорхойлол илэрхийлэх хэрэгтэй. Бид нар цус сэлбүүлээд халдвар авдаг явдал бол их байсан. Энэ бол бүрэн хаагдсан. Энэ боломжийг бол одоо энэ багийнхан бол бидэнд бүрдүүлж өгсөн. За үүний зэрэгцээ нэг асуудал байгаад байгаа юм. Сүүлийн үед хэдийгээр энэ сайхан боломж нь бүрдсэн ч гэсэн цусны нөөцийн асуудал байгаад байна гэдэг. Энэ цус цуглуулах ажил дээр юу нэмар хүндрэл бэрхшээл гараад байна Эрдэнэ доктор. Одоо зайлшгүй хүний амийг аврах ийм залтай нөхцөл цус сэлбдэг. Гэтэл тэр цус нь байхгүй байх юм бол хүний амнаас эрсэлт орно гэсэн үг. Цусны нөөц бүрдүүлэх чиглэл дээр юу асуудал байгаа талаар бидэнд мэдээлэл өгөөч. За 2 номер. 2 номер. Сарын гэрэл гүшүүний асуултанд хариулъя. За ер нь бол яг Улаанбаатар хотын хэмжээнд нийт цусны бүтээгдэхүүний одоо хэрэглээ Монгол улсын хэмжээнд авч үзвэл 80 гаруй хувь нь Улаанбаатар хотод зөвхөн Улаанбаатар хотод ногдж байгаа. Өөрөөр хэлбэл цус хэлбэл судлын үндэсний төвийн одоо 70 эмч ажилчсад бол одоо яг энэ ачааг ол үрч явдаг. За үлдсэн нэг 18 орчим хувь нь орон нутгад байгаа. Зарим газарт 1.5%, зарим газар 0.5% буюу хэрэглээнээс шалтгаалж өөр өөр байгаа. За Улаанбаатар хотын хэмжээнд бол үнэхээр одоо цусны бүтээгдэхүүний нөөц одоо хэрэглээ эмэлгийдүүн захиалга бол жилээс жилд нэмэгдэж байгаа. Бидний гаргасан сүүлийн 5 жилийн статистик үзүүлэлтээр авч үзвэл жил болгон өмнөх жилээс 13-15% нэмэгдэж байгаа юм үзүүлэлтээ ба. За энэ оны эхний улирлын байдлаар ч гэсэн ер нь өсөх юм үзүүлэлттэй ийм бас дүн байгаа. За бидний хувьд бол энэ цусны бүтээгдэхүүн нөөц гэдэг асуудал өөрөө бас онцлог. Ялангуяа олон улсад бол энийг улаан эсийн хэвтүний нөөцөөр авч үздэг. За ер нь олон улсад одоо бид нар хадгалж байгаа хамгийн урт хадгалах хугацаа бол 42 хоног байдаг. За манай төвийн хувьд бол энийг аль болох одоо бас дундаж хугацаанд нь эмд нийлүүлэх ийм одоо тактик барьж ажилладаг. Манай одоо стратеги дээр нэг 14-21 хоног дээр ингэж одоо бас бүтээгдэхүүнийг олгож явдаг. Өөрөөр хэлбэл удаадгүй гэсэн үг. За тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол энэ бол нэг 7-10 хоногийн нөөцтэй л явж байгаа. Өөрөөр хэлбэл цаашдаа бол бид нар цус цуглуулалтыг улам нэмэгдүүлэх, ялангуяа энэ цус цуглуулах төвүүдийг одоо Улаанбаатар хотын аслагдсан дүүргүүд сонгоо хаанвал гэдэг юм ингээд дүүргүүдэд одоо байршуулж ингэж цус цуглуултыг нэмэгдүүлэх зайлшгүй хэрэгцээ шаардлага болдог байгаа. За мэрэгжлийн байгууллагууд бидний хийсэн судалгаагаар 2035 он хүртэл 90 цусны бүтээгдэхүүний хэрэглээ битгий байна гэсэн ийм үзүүлэлт байгаа. Энийг бид нар энэ өвчлөлийн байдал болон эмнэлгүүдийн захиалга энэ одоо зүйлүүд дээр үндэслээд математик загварчлаар тооцсон юм тооцоол байгаа.
За одоо Содмын чин зэрэг гişүүн эрүүл мэндийн сайд асуултсан. За цусны донорын